За, манад ирсэн багт маань бол юу гэхээр дан зүрх судасны эмчнэр орсон байгаа. За, зүрх судасны мэслийн эмч миний бие. За, мөн дээрээс нь нэмээд зүрхний судсан дотор эмчилгээ онцлогоо хийдэг эмч, судсан дотор ангиографик эмч гэж ярьдаг. За, мөн дээрээс нь нэмээд зүрхний эхоны том хүний болон хүүхдийн зүрхний эхо. За, мөн энгийн буюу зүрхний том хүний үзлэг ингээд нийтдээ 5-аас 6 эмчнэр бол яг ирсэн байгаа. Тэгэхээр энэ үзлгүүдийг бол явна гэж ойлгох хэрэгтэй. Тийм. За, ер нь бол яг 20 хүүхэд бол үзлээ. За, нэг 10 гаруй хүүхэд бол хагалгаанд орох шаардлагатай бол байна. За, ер нь бол нөгөө 50 зүрх гэдэг хүрээндээ те нэг удаа үзэн гутлаа 50 хүүхдээ тоолж аваад ингэхгүй ойролцоогоор бол жилийн турш хэрэгжих учраас энэ удаагийн эргэлтэнд үзэж чадаагүй бол дараагийн удаагийн эргэлтэнд үзүүлээд, за, мөн дараагийн удаагийн эргэлтэнд бас ингээд үзүүлээд ингээд үе явах хамрагдах бүрэн боломж бол байгаа. А 10 гаруй хүүхдүүд дотроос жишээлбэл яралтай хагалгаа бол нэг 4-5 хүүхдүүд байна. Тэгэхээр эхлэн хоногоос бол энэ хүүхдүүд маань хагалгаанд ороод явчихна гэж бодож байна.